Oriflame дахь туршлага болон бүтээгдэхүүнийхээ түүхийг хувийн зөвлөмжийн хамт мөн хэрэглэгчээр бүрдүүлэхийн давуу талуудын тухай мэдээллийг нэг өдөрт багадаа 3 хүнтэй хуваалцаарай. Энэ бол бүртгүүлсэн эхний өдрөөс л орлого олж эхлэх арга юм. Одоогоор та өөрт тохирох бүтээгдэхүүнүүдээ олсон ба ач тусыг нь өөрийн биеэр хэрэглэж мэдэрсэн. Бүтээгдэхүүн хэрэглэсэн хүний туршлагатай үндэслэн бүтээгдэхүүнийхээ түүхийг бүтээсэн. Харин одоо энэ түүхээ найзуудтайгаа хуваалцах цаг ирлээ. Ингийн тулд та нэгдүгээрт бүтээгдэхүүнийхээ түүхийг хувийн зөвлөмжийн хамт хуваалцаарай. Сайн уу, Jenny? Чамд дуулах сайхан мэдээ байна. Би хуурай арьсантай тохирох чанартай иж бүрэн арчлан хайж байсан да. Нэг найз минь Oriflame-ийн бүтээгдэхүүнийг туршиж үзэхийг санал болгосон бөгөөд туршиж үзээд гайхширлаа. Түрхсэн даруйд арьсанд таатай мэдрэмж төрснөөс гадна үр дүн нь мэдрэгдсэн. Үр дүн ийм үр дүн мэдэрч байгаагүй болохоор сэтгэл хөдлөө чамайг ч бас туршиж үзээрэй гэж хэлмээр байна. Хоёрдугаарт түүхээ цахим каталог дээрх бүтээгдэхүүний хуудас Sharing App, Oriflame-ийн шинэ application холбоостой холбоорой. Ингээхийн тулд Oriflame profile руугаа нэвтрэх хэрэгтэйг бүү мартаарай. Нэвтэрснээр таны хэрэглэгч тантай холбогдсон улмаар таны зөвлөмжөөр худалдан авалт хийснээр хуваалц ба орлого олох функцээр дамжуулан танд урамшуулал орж ирж байгаа эсэхийг шалгах боломжтой. Бүтээгдэхүүнийхээ түүхийг хуваалцахдаа хэрэглэгчээр бүртгүүлснээр илэх давуу талуудын тухай мэдээллийг заавал хуваалцаарай. Миний хэрэглэж байгаа арьс арчилгааны тухай заавал уншаарай. Энэ бол миний хэрэглэж үзсэн шилдэг бүтээгдэхүүн. Хэрэв та үнэ төлбөргүй хэрэглэгчээр бүртгүүлбэл эхний захиалгахдаа огтлтын 15 хөнгөлөлт хэдэлтээс гадна та бүх захиалгаас 15% бонус ирэх. Мөн каталог бүр тодорхой бүтээгдэхүүнийг үнэгүй хүргүүлэн авах боломжтой. Мөн үүгээр ч дуусахгүй шүү, маргааш надтай заавал холбогдоорой. Дараагийн өдөр нь сайн уу, би танд үнэгүй бүртгэл ба огтлтын хөнгөлөлтийн бүтээгдэхүүнийг санал болгосныг санаж байна уу? Энэ талаар ямар бодолтой байгааг нь мэдэх гэсэн юм аа. Энэ бүх гайхалтай хөнгөлөлт бол урамшууллыг авахад бэлэн үү? Тийм бол надад мэдэгдээрэй. Би танд хэрэгтэй бүхнээр дэмжихэд бэлэн байна. Найзууддаа төгс бүтээгдэхүүн болон иж бүрэн арьс арчилгаагаа олоход нь туслахын тулд бүтээгдэхүүний тухай хувийн түүхээ дараах дижитал хэрэгслийн холбоосын хамт хуваалцаарай. Үүнд Philosophy Test, Novage Plus дижитал арьс онцлогоо. Oriflame-ийн санал болгосон бүтээгдэхүүнүүдэд анхаарал татахын тулд бүтээгдэхүүний талаарх туршлагаа хуваалцахдаа дараах зөвлөмжүүдийг мөрдөөрэй. Бүтээгдэхүүнийхээ түүхийг хуваалцаад болохгүй байгаа мэт санагдаж буй хэсгүүдээ засаж баяжуулаарай. Мөн хүмүүсээс ирсэн санал бодлууд болон эрэх холбоог сонсоорой. Аль болох олон удаа өмнөх ба дараах зургийг бичлэг болгон хуваалцаарай. Бодит бус амлалт баталгаа бүү гаргаарай. Ямар ч төрлийн өвчин эмхийг дурдаж бүтээгдэхүүнт нь хэмжлэн гэж ярьж болохгүй. Бүтээгдэхүүнийхээ түүхийг хувийн зөвлөмжтэйгээ өдөр бүр хуваалцах нь танд эхний өдрөөсөө л орлого олж аяллаа амжилттайгаар эхлүүлэхэд туслах болно. Хэрэглэгчийн урамшууллын төлөвлөгөөг сурталчлан таниулаад орлогоо нэмэгдүүлээрэй. Каталог бүрт захиалга байршуулах 5 хүнийг хэрэглэгчээр бүртгүүлээд өөрөө ч бас захиалга байршуулаарай. Та хэр их хуваалцаж, санал болгож, борлуулалт хийнэ, тэр зэрэгээр таны орлого нэмэгдэнэ. Амжилт хүсье.